Сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Дуулах урсан багш дуучин аяц хөгж мэрсэн байна. За, манай шавнар маш сайн хичээл хэмнэлээ сурч байгаа. За, тэгээд үнэхээр бүр өөрийгөө солгоо олоотой гэж боддог байсан шавнар хүртэл дуулаад эхэлсэн. Бас сайхан дуулдаг шавнар маань илүү сайн дуулахаар хичээл зүтгэж байгаа. Тэгээд бид нар удахгүй намрынхаа тайлан тоглолтыг хийх гэж байна. Тэгээд тэр тайлан тоглолтын өмнө шавнар маань сайн бэлдээсэй гэдэг ийм бэлтгэх саруулхан, муужимтай, харуут сайтай үнэхээр гайхалтай сайхан офистай боллоо. Тэгээд энэ сайхан мэдээгээ та бүхэнтэйгээ хуваалцахад баяртай байна. За, манай офис ингээд ийм гоё. Супер. За, тэгээ энэ офис маань бол Мишелийн М3 гэдэг офис дотор байгаа. Тэгээд үнэхээр юм гоё харууцтай, маш гоё офистай болж байна бид нар.